Баяртай. Хайраа. Чи сая үүдэнд нэг хүүхэнтэй тааралдсан уу? Үгүй, би хүнтэй таарсан. Би гараж хаалгаар ороод ирлээ. Аа, тэгэхээр тааралдаг юм байна л даа. Хайраа. Би маш дажгүй хүүхэнтэй танилцсан. За. Хоёулаа тэр эмэгтэйг энд гэрийн үйлчлэгчээр авъя. Гэрийн үйлчлэгч ээ? Тийм. Чи хайраа юу яриад байгаа юм бэ? Энэ гэрт хоёулхнаа байгаа шүү дээ. Чи ойр зуурын гэрийн ажлаа өөрөө хийчих л дээ. Элдв ангаан юманд мөнгө өрмөргүй шүү дээ. Хайраа. Гэтэ би гэрте байгаа ч гэсэн гарч ороод фитнес йог, гоо сайхан тэг найзуудтайгаа уулзахаар гарна шүү дээ. Тэгэхээр энэ гэрийн ажил чинь хаягдана үсттэй. За хайраа. Гэрийн ажлаа чи өөрөө зохицуулчих за юу. Гэрийн үйлчлэгчтэй болохдоо л болно доо. Чадахгүй шүү, чадахгүй. За ойлголоо доо хайраа. Хүүе, энэ чинь сүүлийн үед бүх бүсгүйчүүдийг хэрэглээд байгаа Анаком биш үү? Бишээ оройн цагаар ажилладаг ч гэсэн арьс нь ийм гоё байгаа, энэ нууц нь энэ ком штэ. Баярлалаа. Би тэгтэл бишэлэгчээс бага цаг ажилладаг мөртлөө миний арьс нэг л чийггүй, өнгөгүй байгаад. Чи тэгэхдээ ямар сайн мэддэг юм бэ? Манай Ана ком чинь салмаа загасны ДНХ-аас гаргаж авсан арьсны нөхөн төлжилтийг сайжруулдаг биологийн идэвхт бүтээгдэхүүн байгаа. Хүний ДНХ-тай 95% ижил учраас бие махбодтой өндөр нэгдэлтэй шинэ эсийн үүсэлтийг бий болгодог. Найрлаганд нь орсон ретинол сом, ретинол нь арьсны коллагены нийлэгжилтийг сайжруулснаар арьсны уян хатан байдлыг сайжруулах, үрчлээ тэнэглэх үйлчилгээтэй ретинолын сайжруулсан найрлага. Харин PDRN нь загасны DNA өндөр агавламжтай учраас арьсны эпидермис болон дермисийн эсийн нөхөн сэргээх болон эластин коллаген үүсэлтийг дэмжснээр үрчлээ багасгах, сорви бүдэгрүүлэх, нүхжилт багасгах, уян хатан чанар нэмэх зорилгоор ашиглагддаг. Тийм болохоор хуурай, ядарсан, эмзэг, хөшрөлттэй арьсанд маш сайн, чийгийг удаан хадгалах чадвар өндөртэй гэсэн үг. Хөөх, тийм үү. Чи хэрэглээд үзэх юм уу? Тэгээ л да. За та хоёр чинь юу болоод ажил хийхгүй байгаа тийм? Оо, чи Ана хэрэглэдэг юм уу? Тийм, захирлаа. Оо, ашгүй ашгүй. Манайх Ана косметикийн маркетингийн ажлыг хариуцаж ажиллахаар болсон. Тийм үү? Тэгэхээр чи энэ ажлыг хариуцаж ажигла. Аа, за, ойлголоо захирлаа. Ажил амжилттай явбал хагас жил урамшуулал өгнө. Баярлалаа захирлаа. Ямар гоё санал вэ? За, амжилт. Баярлалаа. Анараа, босооч дээ. Гайгүй юу? Согтоод байна уу? Ой, чам шиг юм дахиад миний нөхрийн урдуур эргэлээд байвал би чамайг зүгээр өнгөрөөхгүй шүү. За уучлаарай. Чи албан ёсны эхнэр нь биш үсттэй. Зүгээр л нэг хамтран амьдрагч юм байж. Тэгчээж хөөхөн царайгаа сэглүүлэвдэ баард юм. Билүү анараа бос. Билүү явъя. Босооч. Эгчтэй дахиад нэг юм өгч. Хортон хуучин эхнэрээс нь салгаад батлуулах хэрэгтэй. Тэгж байж л миний эрх мэдэл эд хөрөнгө бат болно. Яасан миний зүгээр үү? Энэ юу юм? Юу? Харин тайлбарлая. Урд чинь их уугаад нэлээд согтчихсон байлаа. За тайвшралтай миний хайр. Миний хайр юу хүсэж байна? Харин бүх хүсэл нь биелүүлье. Энэ 7 хоногт багтаад хуучин эхнэрээсээ сал. Тэгээ надтай албан ёсны баталгаа хийлгээд хуримаа тавл. За ойлголоо хайраа. Бас гэрт гэрийн үйлчлэгч авах хэрэгтэй. Нээрээ тэгэж. Миний хайр өөртөө тохирох хүнээ өөрөө сонгочих за юу. Юу? Энэ картыг ав. Наа картанд чинь сар болгоны сүүлийн өдөр 5 сая төгрөг ордог юм. Үйлчлэгч байгаа цайланг тавиарай за юу. Баярлалаа. Байна байна. Зүгээр үү? Яагаад утсаа авахгүй байгаа юм бэ? Зөндөө санаа зовлоо шүү дээ. Харин тийм ээ. Хоёулаа уулзъя. За, өдөр кофе шопт уулзъя. За. Oh.